Сэмэ санаа дайнг өдөвийн буур чинь төрчөн асаал тандд ирээд 2 хон шин. Тэгэхээр 2 хоногийн хугацаанд саунтай танилцлаа, харцанд орлоо, бүр гайхалтай байсан тэр бол. Энэ 2 дахь хоногийнхаа контентн дээр яг бид нэр тандэр гээд өмнө нь бол манай контентыг үзчихсэн хүмүүс л мэдэж байх юм. Тандэр зоохон дээр одоо шарлаг тандэр чикен хийх гэж байна. Розмарин. Хатаасан розмари. Хатаасан сарымсан. Давс, перц. Качун, фабрика. Трумерк, орегано, укроп, сэрмс. Чөлтөө бол юу халбаг гэх юм. Thank you.
Зажимсэй дээр.